Орон төхөргийн эрхэм үзэгчтэй Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн Эрдэн Чимэг өргөдөн оролцож байгаа юм. За танд энэ орон мэндийг хүргэе. Нарийн төргий. Улсын хурлын гишүүн Эрдэн Чимэг 1974-1984 онд нийслэлийн 10 дугаар дунд сургууль, 1984-1990 онд Балгар улсын Софи хотын их сургууль биологич мэрэгчлэр, 1998-2003 онд Монгол улсын их сургуулийн хууль зүйн дээд сургуулийг эрхцүүч мэрэгчлэр тус тус төгссөн. 1990-1992 онд мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан, 1992-1994 онд Монс хуваар эрхлэх аж ахуйн захирал, 1994-2008 онд Монс Фарм Трейд компаний ерөнхий захирал, 2008-2012 онд Монс Группийн дэд ерөнхийлөгч, 2012 оны улсын хурлын 6 дахь удаагийн сонгуулиар Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. За тэгэхээр бидэнтэй хамтдаа ярилцахаар Айст Монголиа Лизин сэтгүүлч Инх Төвшин бас ирсэн байна. Та бүхэн өрөө мэнд төргий. Та хоёрт. За тэгэхээр таны хувьд бас улсын хурл дээр нэлээд хэд хэдэн хуулийн төслийг санаачлаад явж байгаа. Зарим нь л одоо бас хилцүүлгийн шатанд орсон байгаа л да. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хуулийн төсөл бас хилцүүлгийн шатанд орсон. Энэ дээр бол бас манай эмгтээчүүд нэлээд тийм ач холбогдол өгч оролцож байгаа. Тэгээ ер нь энэ гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хуулийн төсөл дээр ер нь бусад гишүүдээс ер нь хэр санал ирж байна. Одоо яг хилцүүлгийн явц хэрн ямар байдалтай байна? За гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх хуулийн төсөл хилцэгдэж эхлээд ямар ч байсан бид хилэлцүүлэх хэсэгтэр бол хилэлцүүлэхээр одоо дэмтсэн сандлуудаа аваад энэ бол бас том амжилт л та. Тэгээ явж гин. Тэгээд чадвал одоо энэ хаврын чуулганараа энэ хуулийг батлуулчих санаатай байгаа. За энэ хуулийг бол засгийн газар өргөн барьсан. Гэхдээ засгийн газар дээр боловсруулагдах хугацаанд өнгөрсөн 18 сарын туршид бол эмгтээчүүдийн бүлэг яг энэ хуулийг барьж ажилласан юм байна. Бид бол Канадын хөгжлийн самтай хамтраад 18 сарын төсөл хэрэгжүүлсэн. За Канадын одоо яг энэ хуулийг баталж хэрэгжүүлж исэн засгийн газрын гишүүн одоо сайд асан зөвлөхийг урьж ажилуулсан. За бид бол хэд хэдэн удаа бас Канадын яг орон нутгийн байгууллагуудтай гэр бүлийн хүчирхийлтэй тэмцдэг орон нутгийн байгууллагуудтай хамтарсан видео конференц хэд хэдэн удаа хийлээ. Хууль зүйн яамны ажлын хэсгийнхэн маань бас Канад улсад очиж туршлага судалсан. Гэх мэтлэнгээр бол нэлээд сайжилсан л да. Эхний хилэлцүүлгийн явцад бол гишүүдийн зүгээс гарч байгаа саналуудыг бол бид хүлээж авч байгаа. За ер нь бол нэлээд тийм эсэргүүцэлтэй тулгарх хууль гэж бид угна харж исэн боловч ер нь ингээд хэвлэл мэдээллийн хэрэгслэр болон одоо сонгогчдын зүгээс гишүүдтэй илэрхийлж байгаа тэр саналууд дотор гэр бүлийн хүчирхийллийн асуудлыг шийдвэрлэхгүй бол хүндэрч байна гэдгийг гишүүн болгон мэддэг болсон байна. Үнэхээр энэ хууль бол хүлээлттэй хууль байна гэдгийг бүх нийтийн хүлээн зөвшөрсөн. Яг ингээд хүндэс суурь нь бол бэлэн болцсон байна л гэж хараад байна. Гишүүдийн зүгээс бол тийм хүчтэй эсэргүүцэл бол ерөөсөө ирэхгүй байна. Тэгэхээр яг энд ташрамдык зүйлийг зөвөө тодруулах гэвэл гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль маань одоо гэр бүлийн гишүүнөрт хандж байгаа асуудлыг цогцоор нь шийдгэж оролцож байгаа шиг байна л та. Гэхдээ үүнээс гадна одоо яг өнгөрсөн 10 жил хугацаанд хэрэгцээ одоо хэрэгжээгүй хамгаалагдаагүй үлдсэн зүйл бол нөгөө хохирогч болж байгаа гэдэг. Тэгэхээр энэ хохирогчийг хамгаалах асуудлыг энэ хуульд яаж анхаарал тавьсан бэ? За мөн өмнө нь бас өнгөрсөн жил одоо хилцэж батлагдсан тэр гэр хохирогчийг хамгаалах тухай хуультай энэ ямар сэжмэр холбоотой байна? Ер нь бол эхлээд гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль маань ороод батлагдаад явж байгаа нь энэ хуулийн маань үндэс суурь болж байгаа байхгүй. Гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хуулийг дагаад 18 хуульд өөрчлөлт ороод явж байгаа юм. Тэгэхээр зөвхөн энэ хуулиар биш, ерөөсө нэгэн олон хуульд бол зохицуулалтууд нь шигтгэгдэж орж иж асуудлыг бидний бүр нэм шийдэх юм байна л гэж харж байгаа юм л да. Гэрч юу хохирогчийг бид нар ерөөсө хамгаалж чадахгүй өнгөрсөн 10 жилийн хугацаанд тийм учраас энэ олон одоо хүн амины хэрэгүүд гарч ийн л та. Зүгээр 4 жилийн хугацаанд гэхэд 50 хүн амь алдсан байгаа юм. Гэр бүлийн хүчирхийллийн хэрэгээс болоод хүүхдээ эсрэг хүчирхийлэл одоо сүүлийн хүүхдээ заа зурддаг болсон, хоёр хүүхдээ машин хийжгаад шатаачж байна. Тийм ээ, гэх мэтлэнгээр одоо ийм ноцтой хэрэгд бол нэлээх гараад байгаа штэ. Тэгэхээр хохирогч ерөөсө хамгаалагдаж чадахгүй байна л гэсэн үг. Зүгээр амьдрал дээр бид нар бодот үзье л та. Одоо байнгын дарамтанд байдаг гэр бүлийн гишүүн. Тэр хүн бол яадаг гэхээр цагдаан газар руу уцтдаг, цагдаа ирээд одоо тухайн хүчирхийлэл үлдээд байгаа хүнийг аваад явдаг. Тэр хүнийг бол удаан хугацаагаар хоригч байдаг юм, ямар нэгэн хариуцлага тооцох ямар ч систем байхгүй учраас маргааш өглөөний нь нөгөө хүмүүс буцаал гэртээ ирдэг. Нэгэнт одоо ихнэрэнч байдаг юм уу, уцстаад тэр хүнийг цагдаад бариулсан учраас яг боцож ирсэн хүн чи намайг одоо цагдаад хэлсэн
чи намайг нэг өдөр баривчлуулсан гэд нөгөө гэр бүлийн хүчирхийлэл бол улам дамжраа явдаг. Мэдээж хоёр дахь удаага, гурав дахь удаага тэр хүн илүү тийм хүчирхийлэлд өртөхгүй тулд амаа таглуулдаг тийм ийм байдлаар л ингэж явсан байхгүй. А одоо бид нэр гэр бүлийн хүчирхийлэлд өртж байгаа хүнийг нэгдүгээрт бол илрүүлэлтийг маш эрт хийх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгэхээр илрүүлэлтийг хэн хийх вэ гэхээр хүчирхийлэлд өртсөн байх магадлалтай хүний жишээлбэл өрхийн эмнэлгийнхэн бол хамгийн түрүү илрүүлж чаднаа. Эмэгтэй хүн эмнэлэгт очлоо. Хамгийн түрүү өрхийн эмчтэй үзүүлнэ. Үзлэг хийх явцад одоо хүчирхийлэлд өртсөн байх магадлал бол илэрнэ шүү дээ. Тэгвэл өрхийн эмч хэрвээ хүчирхийлэлд өртсөн байх магадлалыг илрүүлэх юм бол заавалчгүй тэрийг цагдаагийн газарт мэдэгдэх ёстой. За хүүхэд сургуультай ирлээ. А сургууль дээр ирэхэд одоо ямар нэгэн байдлаар зодуулсан уул мөрч байдаг юм уу? Ийм тохиолдлыг бол багш олж харна тийм ээ. Багш бол сургуулийн нийгмийн ажилтнд мэддэх үүрэгтэй. Багш нийгмийн ажилтны хоёр. За энэ хүүхэд бол гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд дахин өртөөд байх магадлалтай юм байна гэдгийг цагдаагийн байгууллагад мэдгэжжих ёстой. Гэх мэтлэнгэр бид нар бол ямар ч юм нууцлагдмал байгаа тэр гэр бүлийн хүчирхийллийг ил болгох тэр одоо шатны бүх албан хаагчдад бол хариуцлага нөлөөлөх гэж байгаа юм л да. Ялангуяа хороодын дарга нар байна. Хороон дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтан байна. Хэсгийн ахлагч тэр бүх хүмүүс бол одоо заавал мэддэг үүрэг хүлээж байгаа. Иргэн хүн бол заавал одоо заавал мэддэг биш. Ямар ч гэсэн иргэн хүн бол одоо мэддэг эрхтэй. Иргэд өнөөдөр хажуу талынхаа альд болж байгаа асуудлыг нэг тэ мэддэгдэй гэж хүсдэггүй яагаад гэхээр нөгөө амьд хүний гэрч болохоор өгсөн хүний дэр бол гэж ярьдагтай адилхан за энэ хажуу талд болж байгаа асуудалд би оролцох юм бол дараа нь энэ айхтар одоо хүчирхийлэгч нөхөр намайг ч бас яаж дарамтлаа билээ ч гэдэг юм уу иймэрхүү байдлаар ханддаг. Тэгэхээр иргэн хүн бол мэддэг хэрэгтэй. А тэр мэддэгцэн иргэнээр бол гэрчээр эргэж дуудах ёсгүй. Тэр нь тэр хүнийх бол анонимны байдлаар хадгалагдаж тэр хүн бол тэр эрх нь бол хадгалагдаж явах ёстой гэх мэтлэнгээр зааж өгч байгаа. За нөгөө бас нэг авах ёстой арга хэмжээ юу гэж харж байгаа вэ гэхээр тухайн одоо хүчирхийлэл үүлдэгчийг ихэвчлэн бол хүчирхийлэлд өртөж байгаа хүмүүс маань гэрээсээ явж байгаа байхгүй юу? Бид нэр хамгаалалт байранд ажиллаж хамгаалалтын хийж ин тэ. А гэтэл тэр хүн хэдэн сарын хугацаанд тэнд амьдарч чадах вэ? 20 хоногийн дараа ч юм уу нэг сарын дараа ч юм гэрте иржил таараа тийм ээ. Эргэл нөө хүчирхийлэлдээ өртнөө. Тэгэхээр ер нь ол тэр хүчирхэл үйлдэгчиг гэрээс нь явуулах нь олчхол болчиход байгаа юм л та. Ягаад гэхээр их их тохиолдолд эмэгтэй хүн хүчирхэл төртөд байгаа учраас гэртээ байх нь чухал байна. Үр хүүхдтэйгээ хамт байх нь чухал байгаа. Тэгэхээр хүчирхэл үйлдэж байгаа хүний тодорхой хугацаанд нэг сарын хугацаанд та гэртээ ирж болохгүй гэдэг тийм одоо санкц бол бид нэр бий болгож байгаа юм л та. А тэр хүний гэртээ ирэхгүй байх эсвэл одоо гудамжинд явж байгаад тийм ээ араас нь мөрдөж мөшгөөд гудамжинд ч юм уу барьж аваад хүчирхэл үлдчихэж штэ. Тэгэхээр зодчих чинь тийм үү. Тэгэхээр тэрнээс нь хамгаалахын тулд электрон гавын системийг бас энд хэрэглэн гэж байгаа. А одоо хоёр хүн маань хоёулаа гавтай за гав гэх юм одоо GPS систем юуталах нь штэ. Тэгээд тодорхой одоо 100 метрийн хэмжээнд ч юм уу ойрцсон нөхцөл дуугардаг аларм системтэй цагдаагийн газар мэдэгдчихэйдэг байршил тодорхойлогдчихэйдэг. Ийм байдлаар бол бид нэг хохирогч хамгаалах системүүдийг бол бүрдүүлж байгаа. За дээрэс нь өнөөдрийг хүртэл шийдэгдэж чадахгүй байсан нөгөө юуны байрны асуудал хүчирхэл тий хамгаалалтын байрны асуудлыг бол хуйлдаа бид маш нарийн зааж өгөөд зардал мөнгөтэй нь ингээд тусгай явчих. Тэгэхээр одоо нэг хүчирхийлэгч этгээд бол одоо нэгэн тал одоо тэр хоёр хүн маань нэг гэр бүл болсон тохиолдолд ямар нэгэн байдлаар одоо сарын хугацаанд нэг хоёр тустай байгаад ч юм уу эргээд нийлэх асуудал бол заавал байж таарна л да. За магадгүй одоо зарим нэг тохиолдолд бол тэр чигээрээ салж байгаа тохиолдолд бол байгаал баг. За яг нийлж байгаа тохиолдолд одоо тухайн тэр хүчирхийлэгч этгээдэг нийгэмшүүлэх тал дээр ер нь энэ хуйлд яг яаж орж ирж байгаа вэ? Нийгэмшүүлж яг бид нар бол гэр бүлийн хүчирхийллийг бие даасан гэмт хэрэгт тооцож байгаа энэ хуйлаар. Урд нь олол иримийн хооронд илжиг бууж орол гэдэг маягаар одоо гэр бүл дотор зодон цохон болоход бол тэр гинт хэрэг тооцдгоо гудамжинд гараад хүнд зодуулчихсан бол гинт хэрэг болоо явчихдаг ийм шал хоёр өөр юутай байсан байхгүй юу. А тэгээ гинт хэрэг тооцоод эхлэхээр одоо за нэг эхнэрээ нэг алгадуулсны төлөө ч юм уу хүүхдээ нэг алгадаад авсны төлөө одоо бүгдэрийн шоронд явах юм байна да гэдэг сэтгэхүүн хүмүүс төрөөд байгаа юм л да. Тэгэхээр энийг гинт хэрэгт тооцож байгаа боловч бид нэ одоо хорих ял биш баривчлах ял биш ихэвчлэн нэгдүгээрт гэр бүлээс одоо тэр гэрээсээ нэг сарын хугацаанд гадуур бай гэж хэлж болно. Хоёрдугаарт сургалтын арга хэмжээнүүд байгаа даа мэл та. Гадаадд бол энэ нэг anger management гэж нэрлдэг уура хэрхэн барих вэ гэдэг сургалтууд. Ер нь гэр бүлийн хүчирхийллийн ихэнх тохиолдол бол уура барьж чадахгүйгаас болж байгаа тийм ээ. За мөн архитектор холбогдоо явчиж байгаа согтуу үедээ уура барьж чадахгүйгаас болоод ихэвчлэн гэр бүлийн хүчирхийлэл үлддэгдээд байгаа шүү дээ. Тэгэхээр уур барих тэр арга зам менежментиг бол хэрэгжилж байгаа юм л да. Та заавал 10-15 хоногийн сургалтанд суух хэрэгтэй. Тэрэн дээр бол нөгөө хүмүүжлийн арга хэмжээнүүд нь
тий заагдах нь шүү эмэгтэй хүнийг яаж хүндэх ёстой гэр дотроо та хайртай гэж хэлсэн л бол хайртай гэдэг нөгөө хайртай гэдэг утгаараа хүчирхийллийн аргаар биш шийдвэрлэх ёстой гэдэг тэр сургалтын чиг үүргийг бол албатан сургалтуудыг бол бид нэр хийж өгч байгаа энэ өөрөө санкц болоод явах жишээ тий Энд нэг зүйлийг тодруулмаар байна л да. Яг одоогийн манай гэр бүлийн одоо хуулийн нөхцөлд гэр бүл цуслах тухай асуудал бол ялангуяа нэгэнт ингээд хоёр хүн ингээд яг хөрсөн дээр ингээд амьдрах боломжгүй хүчирхийлэлд өртсөн байд юм уу? Ер нь үнээс гадар ямар нэгэн байдлаар тэр хүн хамтын амьдрал цааш үргэлжлэх боломжгүй болсон тохиолдолд шүүхүүд хамтхаар ингээд хугацаа сунгаал ингээд байгаад байдаг тий. Тэгээд тэр хооронд бас юу ч болж магадгүй. Магадгүй энэ хугацаанд хүн амины хэрэгж гарч болох тийм хугацаа өгж байгаа байхгүй. Тэгэхээр яг үүнийг ингээд таслан зогсоох шууд цуслах хүртэл арга хэмжээ энэ хуулиар шийдэгдсэн. Энэ хуулиар шийдэгдэж байгаа. Бид нэр гэр бүлийнхээ хууль дотор заацсан байдаг л та жишээлбэл жирэмсэн байх үед нь юм уу хоёр нас хүртэлх нялх хүүхэдтэй тохиолдолд гэр бүл салахыг хориглоно гэд. А гэтэл тогтмол одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд за тэр нь бүр даймжраад гэмт хэрэг болох тохиолдолд тийм ээ хүний амь насанд хүрэх болцсон тохиолдолд бол гэр бүлийг яралтай салах цаа л зайлшгүй шаардлага байгаа. Тэгэхээр яг тэр асуудлаа бид нэг эвдрүүлэх тухай одоо нэг хуулийн заалтууд байгаад байна шүү дээ. Тэрийг бол гэр бүлийн хүчирхийлэл байгаа нөхцөлд эвдрүүлэхгүй л гэж үзэж байгаа. Тэгээ бид нэр тэрэнд зориулаад ийм бодит түүхэд тулгуурласан юм зураглал гаргасан байхгүй юу? Одоо энэ зураглал дээр юу харагдж байгаа вэ гэхээр энэ 22 настай залуу бүсгүй шүүх хурл руу очих замдаа 12 оны 4-р сарын 4-р сард нөхртөө 12 удаа утгалуулж амиа алдсан. Шүүхээс салахгүйгээр 6 сарын гэвлрүүлэх хугацаа өгсөн. 6 сарын дотор энэ эмэгтэй бол нөхрөөсөө цухтаж байсан. Тэгээд олдохгүй нөхртөө олдохгүй байгаад байна шүү дээ. Яагаад гэвэл олдхол юм бол алуулчих гээд байна. Аа 6 сарын дараа шүүх тэр хоёрыг хамттан шүүх тэр дуудаж байгаа байхгүй. Тэгэхэд шүүхийн үдэн дээр нөхөр нь утга бариад хүлээгээ зогсож байгаа. Тэгээд 12 удаа утгалаад ингээд амь насанд нь хүрчээс ийм хэрэг гарчин шүү дээ. Тэгэхээр энэ тэгэд энэ эмэгтэй бол маш олон газарт хандсан байдаг байхгүй. Энэ эмэгтэй цагдаагийн газар хандсан байна. Одоо хорон даргадаа очиж хандсан байна. Тийм ээ ингээд маш олон газар хандаа шүүхт хандаад нэг ч асуудлыг шийдвэрлэж өгөөгүй явсаар хагаад тэгээ энэ эмэгтэй бол амиа алдсан байх жишээтэй байхгүй. Тэгээ ер нь энэ хууль юунаас гарсан бэ гэвэл энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн хэрэгжилт 10 жилийн хугацаанд энэ хууль яаж хэрэгжсэн юм бэ гэдэг талаар маш том судалгаа хийгдээд бүх энэ хэрэгжилтийн юмуд гараад энэ дэр маш олон тохиолдлуудыг бол бүртгэж гаргасан байна л да. Тэр эмэгтэй ярьсан яриа, энэ эмэгтэй ярьсан яриа гэдэг энэ дэр бол үнэхээр энэ олон тохиолдлуудыг гаргаж ирээд бид нэр тохиолдол болгон дэр энэ эмэгтэй яагаад амь насаа алдах болсон бэ? Энэ эмэгтэй яагаад ийм одоо бие махбодын хүн юу авсан бэ? Энийг урьдчилан сэргийлэх ямар арга замууд байсан бэ гэдэг дээр дүн шинжилгээ хийжээч өнөөдөр бидний гаргаж байгаа хууль бол тэрэн дээр дүн шинжилгээ хийж хуулийн цоорхон одоо бөгөлсөн л ийм хуулийг гаргаж байгаа гэж бид үзэж байна. Венин конвенцэд нэгдсэн орны уран бүтээлч иргэний хувьд Монгол үндэсний язгуур урлагийг дэлхийн урлагтай холбоосуулан уран бүтээлээ тойрохдоо Зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн хэрэгжилт нь анхааран ажилдаа. Иргэнээ хүндэлж, хуулиа дэдэлтгэ. Тэгэхээр Монгол улс бол бас гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуульгүй орно уу гэвэл биш, хуультай орно. Одоо яг ингээд таны өмнө байж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ 10 жилийн өмнө гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль гарч хаад байхад Өнөөдөр хүртэл гэр бүлийн хүчирхийлэл манд буурахгүй харин ч нэмэгдэх хандлагатай болоод ирсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь гэр бүлийн хүчирхийллийн эсрэг энэ хуулийг ер нь яг шүүх хуулийн байгууллагад хэрхэн мөрдөж ирсэн байт юм болоо. А одоо жишээлбэл оо эрх хязгаарлах тухай одоо тэр хүний хүчирхийлэгчийг та гэрте очиж болохгүй гэдэг тийм эрх хязгаарлах тухай заалт энэ төр байдаг байгаа байхгүй. А гэтэл тэр заалтыг нэг ч удаа амжилт хэрэгжүүлээгүй. Нэг ч удаа тийм шүүхэн шийдвэр гаргаж байгаагүй гэсэн мэдээлэл бол дээр нь манай хуулийн байгууллагын цагдаа нар шүүхийнхэн өмгөөлөгч нар энэ хуулийг хэдэн удаа хэрэгжүүлж үтсэн бэ гэдэг судалгаагаар ерөөсө нэг 10-аад хувь нь л энэ хуулийг хэрэгжүүлж үтсэн. Энэ хуулийн талаарх мэдээлэл хэрвээ гэдэг дээр ерөөсө энэ хуулийн талаар мэдээлэл байхгүй. Яг тэр энэ хуулийг хэрэглэх гэхээр яаж хэрэглэх процессыуд нь хуульд бичигдээгүй учраас хэрэглэх ерөөсөө арга болтгүй манай хуулийнхан. Тэгэхээр ерөөсөө эн чи амьдралд хэрэгжихгүй зүгээр цаасан дээр бичсэн хууль болсон байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр зүгээр цагдаагаас авсан судалгаагаар хорооны цагдаа дээр 7 хоногт 43 дуудлага гэр бүл хүчирхийллийн асуудал ирж байгаа шүү дээ. Ерөөсөө дуудлагад
нөхөр задоодтай та ирээч тийм ээ хүүхдээ задоод алах нэ ч гэдэг юм уу ийм аягаар ирж байгаа дуудлага нь 43 нийт цагдаад ирж байгаа дуудлагынх нь 80% нь гэр бүлийн хүчирхэлтэй холбоотой гэж байгаа байхгүй тэгэхээр чи дахин давтагдаж үлдэгддэг учраас энэ асуудал гараад байгаа тэгэхээр эхний үйлдэл дээр нь л тэр хүнээ бид нэр засаж хүмүүжүүлж авах шаардлагатай л байгаа байхгүй тэгэхээр би бас ерөнхийдөө хүмүүсийн эргэлзээч гэсэн бас байгаа байх л да. Өнгөрсөн хугацаанд бол гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль гарлаа хэрэгжүүлсэнгүй. Тэгэхээр одоо бол дахиад гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль хилцүүлгийн шатанд явж байгаа. За тун удахгүй бас батлагдах байх гэж найдаж байгаа. Тэгэхээр энэ одоо шинээр гарж байгаа хууль маань өмнөх хуультайгаа адилхан нэг өхмөл хууль болчих вэ гэсэн тийм болгоомжлол бол хин хөнгөө олон хүнд байгаа. Ялангуяа одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа тэр хүмүүс одоо яг энэ талаар үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрөмс байгууллагын хүмүүсд бол ийм хүлээлтүүд бол их байгаа л да. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт дээр одоо ер нь хин хяналттай байх. За ер нь хуулийг бол гаргаж болж гинөө гаргаад сайхан хуулиуд гаргачих чинь үнэхээр хууль хэрэгжүүлэх асуудал дээр л бид нар эргэж хяналттай тавихгүй бол хууль гаргахын ч хэрэг байдгүй юм байна гэдгийг би жишээ зүгээр л тамхины хяналтын тухай хуулиас өөрөө харж байгаа байхгүй ихэнх сайхан хууль гаргаад доороо хэрэгжүүлэх шатандаа очиод замхарчих юм бол хэрэггүй за хууль хэрэгжүүлэхийн тулд нэгдүгээр төсөв хэрэгтэй байдаг төсөөгөө хууль хязгаарч явуудгүй тэгэхээр бид нар энэ хуулийг бол төсөвтэй хамт батлуулнаа одоо дүүрэг болгонд аймгийн төв болгон хамгаалах байртай байна л гэсэн гээд хууль заачаад хамгаалах байрныхын зардлыг бид нэр шийдвэрлэхгүй бол хамгаалах байр хязгаарч баригдахгүй л байхгүй юу. Тийм учраас зардалтай хамт нэгдүгээр шийдэгцчихэр хөрөнгө мөнгө байгаа нөхцөлд бас хэрэгжүүлэх ажил урагштай байх нь араас нь бид нэр тогтмол хяналт тавьчих ёстой. За яг хууль маань яаж хэрэгжиж чинь аль аль аймагуд дээр одоо хамгаалах байр баригдав. За зүгээр нэг одоо гэр бүлийн хүчирхэлд өртөөд байгаа эмэгтэйтэй уулзаж шилбэл та хаашаа хандав? Таны үгийг яаж хүлээж авав? Танд ямар тусалцаа үзүүлсэн бэ? Гэх мэтлэнгээр бидний бүр наривчлан араас нь хяналт тавьчих шаардлагатай юм байна. Энэ хууль дээр бол эхний 2 жил ямар ч үсэн бид нар хууль хэрэгжиж эхлснээс хойш 2 жилийн дотор бол хэрэгжүүлэх чатанд нь яг хамтарч ажиллана л гэж бодож байгаа. Наад зах нь маш олон эмэгтэй цагдаа нартай болох шаардлагатай. Яагаад гэвэл гэр бүлийн хүчирхэлд өртсөн эмэгтэй хүн өөрөө эрэгтэй хүнээс айдаг юм сэтгүүдтэй болцсон байдаг. Тийм учраас тэрнтэй бол ямар ч цагдаагийн хувц өмсөгөө жирийн нэгэн эмэгтэй хүн эхийн хайраар харилц, эгчийн үгээр ярьж ойлголцох те тэр хүнийг одоо яаж байдлаас нь гаргах уу, яах уу гэдгийг нь хэлж зааж өгөх Тэхийн тулд маш олон эмгэгтэй байцаагч нар хүртэл хэрэгтэй байгаа байхгүй. Гэх мэтлэнгээр хийх ажлууд бол араас нь зөндөө байл л дээ. Гэхдээ энэ одоо гэр бүлийн хүчирхийлүүлээс гадна одоо шилд дарж байгаа бас яг энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй эргээд холбогдох нэг хууль бол архины одоо согтруулах хундааны хяналтын тухай хууль байгаа. Тэгэхээр яг энэ хуулийн бас онцлох заалтууд үнд тай тэр согтруулах хундаанд тавигдах тэр хяналтыг яаж энэ хуулиар зохицуулж өгсөн бэ? За согтруулах хундааны хяналтын тухай хуулийг бэлэн болоод Засгийн газраас санал авах шатндаа явж байгаа. Дараагийн 7 хоногт өргөн барина гэж бодож байгаа. Тэгэхээр мэдээж энэ согтууруулах хунтааны хяналтын тухай хуулийг гаргаач гэж иргэд маш их шаардж байгаа. Ялангуяа манай сонгон харьхан дүүрэг бол дундаас доош амьдралтаа иргэдийн тоо маш их учраас гэр хороолт бол ялангуяа гэмт хэргийн гаралт өндөр. Үүний үндсэн шалтгаан бол архи болчиход байгаа. Гэр бүлийн хүчирхийллийн асуудал архитайгаа шууд холбогддог. Тийм учраас энэ хуулийг бол үнэхээр хүссэн хүлээж байна. Тэгээ бид нэр хэд хэдэн зохицуултыг энэ хуулиар бол хийж байгаа. Энэ бол ямар ч байсан хуурай хууль биш. Энийг бол би бас хэлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгэхээр за хуурай хууль гаргаад одоо энэ хүмүүсийг бүр амар байдалд орлоо шагчдык одоо дэмцэн юм хууль гаргах гэж гэсэн шүмжил ирээд байгаа байхгүй. Тодорхой хязгаарлалтуудыг л хийж өгч байгаа. Өнөөдөр архин дээр ямар асуудал байгаа вэ гэхээр ерөөсө пив уугаад нэг агсан согтуу тавиач гэдэг юм тийм асуудал их гарахгүй байна тийм үү. Тэгэхээр дандаа хатуу архитай холбоотой асуудал байгаа учраас бид нэ одоо согтууруулах ундаага 2 хувааж байгаа юм. 18 градусаас доош сул агууламжтай 18 градусаас дээш хатуу агууламжтай. Тэгэхээр хатуу агууламжтай согтууруулах ундаага тусгаад дэлгүүрээр зарья л гэж байгаа. Энэ бол бидний одоо бодоод олцсон хувилбар ш. Энэ дэлхийн маш олон улс оронд хэрэгждэгл ийм хууль. Тэгээд 18 градусаас дээш одоо хатуу архиг бол тусгаад дэлгүүрээр зарна. Тэр дэлгүүр маань зөвхөн архи зарна. Өөр ямар нэгэн бүтээгдэхүүн зарахгүй. За тусгаад дэлгүүрүүд маань 2000 хүн амд тутам нэг дэлгүүр байна. Өнөөдөр бол 300 хүнд нэг дэлгүүр оногдож байгаа. Тэгэхээр 2000 хүн амд нэг байна гэхээр өнөөдөр байгаа нийт дэлгүүрүүд архи зардаг дэлгүүрүүдийн та 10 дахин буурна л гэсэн үг. Тэгэхээр нөө тусгаа дэлгүүрүүд маань тодорхой цагт нэгдэн тодорхой цагт хаагдана. Орой 21 цаг гэхэд хаасан байх хэвээр. Одоо амралтын өдөр бүтэн сая өдөр бол 6 цагт хаагдсан байх хэвээр ч гэдэг юм. А бусад цагуудт нь бол нөгөө бусад дэлгүүрүүд 18 градусаас доош шар ариг дарсаавал зарсаар байх болно. Одоо 21 цагаас хойш согтууруулахын тулд авч хэрэглэх хүсэж байгаа пив аваад уух. Нэлттэй л гэсэн үг. Иймэрхүү зохицуулалтыг бол
Аха, тэгэхээр энэ согтууруулах хуудааны хяналтын тухай хуулийн төсөл дээр та ер нь хүмүүсээс хэр судалгаа авсан бол? Хилэлцүүлгүүдийг нэлээ олон зохиож байгаа. Зөвхөн одоо нэг талыг барьсан хилэлцүүлэг биш. Аль аль талыг оруулсан хилэлцүүлгүүд зохион байгуулж байгаа. Жишээлбэл энэ дэр хамгийн их сэргүүцэл илэрхийлж байгаа хүмүүс бол 8 нэрийн барааны дэлгүүр хэн байгаа л да. Тэгээ 8 нэрийн барааны дэлгүүр гэдэг та нар мэдчихэж байгаа тийм ээ. Зүгээр одоо гэр хороолт бол маш олон 8 нэрийн барааны дэлгүүрүүд байж байгаа. А тэр дэлгүүрүүд маань одоо ашиг орлогын ихэнх хувь нь архиар л олдгийн байна л да. Тэгэд энэ дэлгүүр маань өөрөө бас бүхэл бүтэн ингээ айлын амьдрал аваа явж байгаа. Тэр утгаараа яг нөгөө 8 нэрийн барааны дэлгүүрээс хатуу архийг авчихаар л ашиг орлогын ихэнх хувь нь алга болчиход байгаа учраас энэ хүмүүс бол үнэхээр бухимдалтай байгаа. Тэгээ энэ хүмүүстэй бол уулзсан, эдгээр холбоо байгуулад өнөөдөр энэ хуулийг одоо яг энэ залтуудыг нь болиулах гээд ингээд бүх гишүүдэд хандаад тэгээд бид нар бас хилэлцүүлэг хийгээд намайг зөндөө загинсан л та. Гэтэ бас эргүүлээд бас асуудлыг тайлбарлаж өгч байгаа. Энэ хууль өнөөдөр гарахгүй байлаа гэхэд 2-3 жилийн дараа гарнаа. Тэртээ тэргүүл бид нэгмэрээ бүх нийтээрээ дэлхийгэрээ энэ чиглэл рүү явж байгаа учраас гарнаа. Тэртээ тэргүү та нарын архинаас олдог ашиг орлого тэртээ тэргүү буурнаа. Тийм учраас энийг та нар зөвөр хүлээж аваа. Одоо бизнесийнхаа тодорхой чиглэлийг өөр юмруу хандуулж болно, өөр бараа бүтээгдэхүүн зарж болно, тийм үү? Тэрнээс ашиг орлого олдог тэр чиглэл рүүгээ бас явах нь зүйтэй шүү л гэж хэлж байгаа. Яг тэр тусгай дэлгүүрийн асуудлууд бид нэр хуулийнхаа зохицуулалтанд хийгээл явахаас өөр арга байхгүй. Яг тэгэл өөр маягаар болвол одоо архины хэрэглээг багасгах тийм одоо бодиттой тийм үр дүнтэй аргууд бол бараг байхгүй байгаа юм л та. Тэгэхээр энд яг зориуд нэг зүйлээс бас танил сонирхмоор байна л да. Архи хэрэглэхийг архиг худалдан борлуулах, согтууруулах ундааг худалдан борлуулахаас гадна үйлдвэрлэх гэдэг нэг чухал дамжлага одоо манад байгаа гэдэг хэмжэр үүлдэг. Тэгвэл энэ хуулийн хүрээнд үйлдвэрлэгчдэд анхаарал хандуулсан нь хяналт тавьсан уу? Эсвэл энийг тусад нь салгаж орхисон уу? Яг согтууруулах ундааны хяналтын тухай гэдэг маань тухайн бүтээгдэхүүний хяналтыг хэлж байгаа юм. Тэгэхээр үйлдвэрлэлийн процессыг ахуулаад хэрэглэгчийн гар дээр хүртлэх тэр бүх үйл ажиллагааг энэ хуулиар зохицуулж байгаа юм л да. Архиач үйлдвэрлэгдэхгүй гэдэг үйлдвэрлэл дээр бол нэлээд чанга шаардлага тавьж байгаа. Одоо нэлээд чанартай, ерөөсөл чанартай бүтээгдэхүүн гаргах тал дээр бол энэ хууль анхаарлаа хандуулж байгаа л да. За чанартай бүтээгдэхүүн гаргахын тулд тэнд бол хамгийн орчин үеийн одоо ISO-ч гэдэг юм уу тэр шаардлагыг хангасан орчин үеийн үйлдвэрлэл байж ч тэндээс чанартай арх гарна. За энэ хуулийн дараагаар бол өнөөдөр байгаа 90 архны үйлдвэрээс нэг одоо 15-20 ч юм уу үлдэх хэмжээнд л чанарынхаа шаардлагыг хангасан тийм л хэмжээний л үйлдвэрүүд үлдэх боломжтой болно. Хөдөө орон нутагт одоо аймаг болгоны нэг архны үйлдвэртээ өөрийнх нь нэрээр нэрлэгдсэн явж байгаа тийм жижиг үйлдвэрүүд бол үйл ажиллагаа явуулах ямар ч боломжгүйгээр бид нэр энэ хуультай бол зааж өгсөн байгаа. За тэхин гуйц эргээд бас янз бүрийн шүүмжлэл дагуулдаг. За нөгөө их хурал сууж байгаа нөгөө архины юу эзэн хувьцаа эзэмшдэг томоохон олигархудаа дэмцсэн хууль гаргаж байгаа юм байна гэх мэтлэнгийн юм шүүмжлэлүүд бас гардаг. А гэхдээ бид нэр талхны цех биш, энэ бол архи үйлдвэрлэж байгаа. Архи гэдэг бол хүнсний бүтээгдэхүүн биш. Энэ бол хор. Тэгэхээр нэгэнт бид нэр энийг хүний эрүүл мэндэд нөлөөлж байгаа бүтээгдэхүүнийг үйлдвэрлүүлж байгаа учраас нэгдүгээр чанарыг л тавих хэрэгтэй. Тийм учраас бид нэр үнэхээр хяналт тавьж чадах цөөхөн үйлдвэртэй байна. А тэндээс бол 100% чанартай бүтээгдэхүүн гарна гэдэг ийм байдлаар бол үйлдвэрлэгч төр тавих юу хуулийн залтууд бол тэгж явж байгаа. Би танаас товчхон нэг зүйлийг асууя. Ер нь одоо энэ хуулийг батлагдаад гарлаа гэсэн тохиолдолд цаад ач холбогдол нь юу байх вэ? Та энэ дээр товчхон хариулахгүй юу? Ер нь монголчуудын одоо архины хэрэглээний соёл өөрчлөгдөн. Дандаа одоо хямд үнтэй, хямд төсөр үнтэй цагаан архи уугаад хурдан тасарч ундаг тэр соёлосоо бид нэр татгалзаж эхэлнэ л гэсэн үг. Мэдээж энийг бол нэг жилийн хугацаанд бид нэр үр дүнгийг харахгүй байж магадгүй. 5 жилийн дараа бол тодорхой үр дүн харагдана. Аль болохоор одоо уух сонирхолтой байгаа бол та ПУ, ДАРС уу, арай жоохон градус багтай юм уу гэдэг системлэл бол нэгдүгээрт явуулж байгаа тийм ээ. Энэ юу хэлээд байгаа вэ гэхээр ерөөсөл хүмүүсийн бүх нийтийн эрүүл мэндийн асуудал шүү дээ. Өнөөдөр элэгний хавдар, хотоодны хавдар нэг номерт жил ирэх тусам энэ хавдрын тоо өсөж байгаа. Зүрх судасны өвчин нас баралтын нэгдүгээр шалтгаан, зүрх судасны өвчний чинь нэгдүгээр гол шалтгаан нь ерөөсөл архи байгаа байхгүй. Тийм учраас 5 жилийн дараа гэхэд бол үнэхээр энэ хуулийн үр дүн бол илт харагдана. Хүмүүсийн эрүүл мэнд сайжирсан байна. Дундаж насд өнөөдөр 65 та байгаа, ядаж 68 70 хүрсэн байх нэг гол үзүүлэлт бол энэ гарч байгаа архи тамхины хуулиудтай холбоотой байх болно л гэж хэл. За баярлалаа. За архи хүмүүстэй Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн ээлж дугаар өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимиг оролцлоо. Танд баярлалаа.